Тануу та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. Өнөөдрийн хичээлээр Google Earth програмаас хэрхэн газрын хэлбэр үндэслэлт авах вэ гэдэг хичээл байна. За ингээд Google Earth програм илүүгөө орно. За би ингээд хугацаа амин хүрнэ нээлтсэн байгаа. За ямар нэгэн дурын нэг цэг авнаа. Тухайн цэгээ яг аль хэсгийнхаа хэлбэрийг авах гэдэг юм гэдгээс сонгоно. За би энэ гүнт байр гэдэг нэртэй сонгосон байгаа. За ингээ ар гүнтийн гарч ирж байна. За энэ ингээ татаад байхаар ингээ ташуураад ирж байгаа. Shift-тэй таач ингээ хэвчлээд. За яг энэ хэсгийнхаа би хэлбэрийг авна гэдгээс сонгоод. За тохиргоо хийсэн учраас ингээ шууд ингэ зарж байгаа. Хэрэв тохиргоо хийгээгүй шууд ингэж гарч ирнэ. Тохиргоо энэ дээрээ хийгээд cancel шүү. За окей. За тэгмүүд энэ хажуучин гараад ирсэн гүнт байр эзэхэнд орно. За энийг save as гэж зураг хадгалсан. За энийг туршилт хадгалчихъя. За давхартай учраас ингэ зарж ирж байна. За одоо энэ global mapper гэдэг програм ажиллуулна. Энэ програмны энэ газрын зураг хэлбэр оруулж ирдэг. Координат төвлөрүүлэхтэй тийм програм байгаа. За энэ интернетийн хорт болон компьютерийн хорт шалтгаалж байна. За зураг оруулж ирэхээс өмнө тохиргоо хийнэ. Projection гэдгээр ороод projection-ы энэ дээр Монгол улс ертем гэмээр явна. За энэ дээр 48 гэдэг систем сонгож байгаа. Энийг хаанаас авах вэ гэхээр энэ сонгосон цэгийнхаа properties гэдгээр оронгууд систем 48 координат нь бүгд хараад ирж байгаа. За properties-ээр ороод харсан учраас 48 гэдгээр сонгоод окей. За ингээд зооноо тохиолсон гэсэн үг. За энэ дээр туршилт гэдэг газрын зураг дуудана. За газрын зурагчийн гараад ирж байна. За энэ дээр дэлхийн газрын зураг дуудана. Найрчлын газрын зураг. За иймэрхүү ингээд гараад ирж байна. За дахиад дээрэс нь топо гэдэг газрын зураг дуудана. World topo map. За ингэ гараад ирж байна. Интернетийн хорт болон компьютерийн хорт шалаад байгаа. За дараад нь Word image буюу дэлхийн зургийг дуудана. Энэ бол Google Earth гэж гарч ирнэ. За нөгөө цэгийн хаанаас харах вэ гэвэл энийг шинээр татчихна. За ингээд энэ манай энэ цэгийн хэлбэр авъя гэсэн тохиргоо байна. За энэ дээр ингээд сонгочингууд image гэдэг төрөнд хагаад Create Context гэж сонгоно. За Create Context дээр ингээ оронгууд энэ дээр хэлбэр хоорондын зай 5 м гэдэг заагаад өгч байна. За энийг 2 м-ээр болгочихъя. За 2 м болгоо окей дарна. За тэгмүүд хэлбэр хоорондын зай чинь ингээ 2 м-ээр гараад энийг 1 м-ч болгосон байж болно. За энийг хадгалнаа. За AutoCAD өргөдөл буюу DVG-гээр Civil-ээр хадгалахаар бол Sound XML-ээр хадгална. За ингээд Google Earth рүүгээ дахиад оруулахаар бол ингээ ороод ирнэ гэсэн үг. За энэ надад AutoCAD файлыг хадгалсан хэрэгтэй учраас ингээд AutoCAD файлыг хадгалъя. За туршилт 111 гэдгээр хадгаллаа. За хадгалсан. За тэгэнгүүт би туршилт 111 гэдгээр нэгэнгүүт за энэ маус хагаалыг 2 тавьчихгонгүүт хараад ирнэ. За ингээд хэлбэр гараад ирж байна. За хэлбэр дээр дарангууд энэ дээр урт нь өндөр нь координатууд нь ингээд орж ирж байна. За ингэж хэлбэрийг гаргаж ирнэ. Энэ бол нэг байр зүүн зураг гаргаж маргахад энэ хэлбэр ингэж гаргаж ирж болдог байгаа. За ингээд сонирхсан баярлалаа.